За, миний комеди бичлэгнүүд доор бас янз бүрийн сэтгэгдлүүд ирдэг. Тэгээд заримаас нь бас та бүхэн танилцуулъя. Better Lifestyle гэдэг бас гоё нэртэй аккаунт байна. За, тэгээд юу гэж бичсэнийг уншъя. Сүрьеэтэй банди нар хэн ч ингэж хуцаж чаддаг юм чим минь гэсэн байна. За, бас бараг шууд эрүүл мэндийн оношилгоо хийгээд тах шиг шүү дээ, сэтгэгдлийн хэсэг дээр. Энэ хоёр ямар лайтай юм бэ? Ядаж ярьж байгаа минь бүтэн яриул л да. Зүгээр хэлэх гэж байгаа санаа чинь болж байна. Гэхдээ төгсгөлд нь тэр хэлсэн хоёр хараал яг ямар хэрэгтэй юм? Howard Mongolia гэнэ. Нэ нэ дуулаач ээ. Бүх дуу нэг темпэнд ороод суга хог мог гэнэ. Яана гэх. Од баяр одгоо. Бөөрөнхий хэлтэй ямар тэнэг асуулт тавьдаг юм бэ? Зүгээр ингэ хэлж болно шүү дээ. Бөөрөнхий хэлтэй залуу ямар тэнэг асуулт тавьдаг юм бэ? Заавал тавих шаардлага байхгүй, найз минь. Хамгийн топ. Чи биднийг салгасан доош нь татсан энэ тэр гэснээ. Чи намайг санадаг уу? Ахиад уулзмаар байна гинүү. Оюун, Урин арай л их богц ажиллах юм аа. So annoying. Яг дэлгүүрийн худалдагч хүүхэн шиг. Sorry not sorry гэнэ. Ер нь дэлгүүрийн худалдагч хүн байсандаа чи яах вэ тийм үү? Энериста ямар халтар охин бэ гэнэ. Харин яг энэ өдөр харин жоохон нүрээ дутуу угаачихсан байлээ. Тий. <laughs> Монголчуудаа яагаад ийм байдаг л хүүхнүүдийг од болгоод хөөргөөд байдаг юм бэ? Авах юм юу ч алга энэнээс. Хав хавтгай цээж <laughs> орсгор шүд тэгээд олон нийтийн сүлжээгээр үхсэндээ ирэхлээр хилээ хазаад байдаг юм. Хэн ер нь энэнд YouTuber болж болно гэд хөөргөөд зөвшөөрөл өгсөн юм? Нэх хүн ойлгодог хүн болох гэд ядчихсан хүүхэн. Заримдаа ухаантай юм шиг. Заримдаа эргүү малч юм шиг. Ха ха. Хөгжилтэй залуу шүү. Амжилт bro гэсэн байна. За, Төгсөө TG гинэ. Энэ Содоо их тэнэг харахаар уур хүрээд байдаг юм. Ядаж байхад гэдсэн давхар яриад гинэ. Ерөнхийдөө энэ комментуудыг харахаар нэг тийм username ч юм уу, тийм хүмүүс нэг тийм fake account-тай эсвэл нэг тийм хүний илт үгээр доромжилсан иймэрхүү комментууд ер нь байдаг. Эерэг байж чадахгүй бол битгий сөрөг идэвхтэй байгаарай гэж гуйя. Сөрөг ядаж идэвхгүй байгаарай гэж гуйя. За, баярлалаа. Цахим орчинд зөв харилцаарай. Олон нийтийн сүлжээнд соёлтой оролцоцгооё. Цахим орчинд зөв харилцацгаая. Цахим орчинд соёлтой байцгаая л да. Цахим орчинд соёлтой харилцъя. Цахим орчинд зөв харилцацгаая.